forza! Forza! Ora lì! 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 За ингээд тоглолт руугаа бүгдээр эргээд орцгаа. Жоохон шигсэн хүчтэй байсан гэдэг багш нь тийж. За бүгдүүд өнөөдрийн манай Эрдэнэ төлөврийн маань одоо уулын мэжүүлэг Эрдэнэ төлөврийн маань хамт болон бидний тоглолтын ивент гэж байгаа. Мөн бас уулаашны соёлын орны маань хамт олон ч гэсэн хамтран бас тоглолтод маань оролцож байгаа гэдгийг болохоор таатай байна. За манай энэ баян цагаан багийнхан анхаарал хандуулъя. Баян цагаан багийнхан анхаарал хандуулъя. Баярлалаа. За тэгээд Нарантуя гэдэг манай багш маань Уурхачны соёлын орны маань найрал дууны багш. Энэ багш маань Эрдэнэ чулуун багш одоо өнөөдрийн манай бүгдийнхээ хүүхдүүд хамтлагийн багштай хамтдаа нэг ангид сурж ирсэн юм байна. Тэгээд нэг ангийн багш нарын шавнар хамтдаа одоо нэг тайзан дээр гарч байгаа юм сайхан мөч бас тохиолдож байна. Нарантуя багш маань Эрдэнэ чулуун багшийн маш олон уран бүтээлүүдийг бас өөрийнхөө шавнарт зааж дуулуудыг бас болгохоо таатай байна. Ингээд та бүхний өмнө Уурхачны соёлын орны төгөлдөр хуурын дугуулгын Ахтуу хоёр Эдэр сайхны Эксүлд Эдэр сайхны Эх хүндэр нарыг халуун алан гашуудынхаа өгтөн авцгаая. Свэйтит Митсиас. Круто, круто.